За, юу цаана, guys, нууц бичлэг шүү. Энэ бол нууц бичлэг. Энийг би 48 цагийн дараа устгана. За, тэгээд амжиж үзсэн зөвхөн та хэд л энэ мэдээллийг мэднэ, бусд нь мэдэхгүй. Энэ болохоор энэ бол нууц бичлэг. Бид нар өдөр болгон Kick дээр stream хийдэг. За, тэгээд Kick дээр stream хийснээрээ Kick-ээс орлого олох боломжтой болцсон байгаа бид нар. За, тэгээд тэндээс олж байгаа орлогыг би үзэгчдэдээ ер нь бол нилээдгүй зарцуулахыг хүссэн учраас энэ болгоныг хийж байгаа. За, яах вэ гэхээр эхнийх нь Kick дээр та нар маань өөрсдийнхөө account аар орж ирээд follow хийгээд stream ээ үзсэн цаг минут тутамдаа та нар point цуглуулна. Kick өөрөө тийм point системтэй болсон. Оноо цуглуулна гэсэн үг. За, ойролцоогоор үзэгчид маань 1 минутанд 2 оноо цуглуулж байгаа. Гэтэ stream ээ илүү тогтвортой, идэвхтэй үздэг хүмүүсийн point бол арай өндөр цуглагдаад байлээ. Зарим хүмүүс бүр минутанд 10 point цугларч байна гэж хэлсэн. За, тэр point оор харин юу хийж болох вэ гэхээр биднэрт маш олон гоё гоё юмнууд байгаа. За, 15 төрлийн зүйл байгаа. За, тэрийг нэг бүрчлэн тайлбарлахад бол арай л их байна. За, зүгээр зах зуухаас нь дуртах юм бол нэгж байна. Тэгээ Playmax-ийн сарын эрх авч болж байна. Robux авч болж байна, Diamond авч болж байна, мөнгө авч болж байна, тэ, бүр PlayStation 5 хүртэл авахулж болж байна надаар. За, тэгээ мөнгө төгрөгийг бол би шууд данс руу чинь шилжүүлчихнэ. А эсвэл Monpay-тэй бол Monpay руу чинь шилжүүлнэ, хамаагүй. За, хэрвээ чи үнэхээр бүр данс мас юу ч байхгүй бол би чам руу, те, дугтуунд хийгээд, бэлэн мөнгөөр нь дугтуунд хийгээд хаягаар чинь шуудангаар бас явуулж болно заяа. Ямар ч асуудалгүй. За, okay. Эхнийх нь энэ. Хоёр дахь нь Kicklet гэдэг бот байдаг. За, ерөнхийдөө Kick-ийн stream ийн үеэр chat ан дээр ингээ мэдээлэл өгнө. Тэгээ үзэгчдийн нөгөө нэг үзсэн цаг хугацаа болон бичсэн chat ны тоомоо гэх тиймэрхүү зүйлийг бүртгэдэг юм бот байдаг. За, Kicklet дээр бид нар point бас цуглуулах боломжтой болгоцсон байгаа. А Kicklet-ийн point харин яаж явах вэ гэхээр үдсэн минутаар биш. Үдсэн минутын point бол Kick дээр өөр хийгдчихэж байгаа. А бид нар Kicklet-ийн point-ыг яаж цуглуулах вэ гэхээр бичсэн chat болгоны чинь тоогоор. Нэг chat бичээд чи нэг point авна. Тэгэхээр нэг stream ийн турш чи хэдэн chat бичих боломжтойгоо бодоод үзтээ. Тэгээд бичсэн chat ныхаа хэмжээгээр оноо цуглуулад тэрүүгээрээ юм худалдаж авна гэж урд нь та нар төсөөлж байгаа байх, тий. Тэгвэл би тэр боломжийг нийцсэн байна. Тэгээ юу авах вэ гэхээр яг адилхан. Мөнгө авч болно, тий. Нэгжээ авч болно, diamond авч болно, Robux авч болно, юу ч авч болно. Тийм байгаа. А тэгээд ганц онцлогтой давуу тал нь юу вэ гэхээр YouTube-ийн stream дээр member гэж байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан Kick дээр subscribe гэж байдаг. Сарын 4.9 долларын үнэтэй. А тэрийг авцсан, манай subscribe авсан хүмүүс бол нэг chat бичихтэй 1 point биш, 2 point цуглуул, нэгэсэндээ double дагдаа явчихна гэсэн. Тэгэхээр бүр амар point цуглуулах боломжтой. А тэгээ дээрэс нь та нар хэрвээ sub худалдаж авах мөнгө хэрвээ байхгүй байвал цуглуулсан point ороо надаас sub gift лүүлж болно. Тэгэх юм бол яг sub авсан хүн шиг бүх боломжуудыг ашиглан, тусгай emote уудыг ашиглан, дээрэс нь, тэ, нөгөө chat бичээ цуглуулдаг point чинь double дагна гэсэн үг. Ер нь бол бас ашигтай хувилбар. За, гурав дахь нь өдөр болгон бид нэр stream дээрээ 5 азтан үзэгчид дундаас random оор тодруулаад 10 10 мянган төгрөг өгж байгаа. Нийтдээ stream болгон дээрээ 50 мянган төгрөг тарааж байгаа гэсэн үг. Зүгээр stream үзээ байжснаа гинт азтан болоод мөнгө очиж бол гоё зү, тий. Тэгээ хамгийн гол нь өдөр болгон тэгж байгаа учраас, тэгээ өдөрт бүр 5 удаа учраас чи хэдэн ч удаа азтан болох боломжтой. За, дөрөвдөх нь хамгийн гоё зүйл. Бид нар гэхдээ эхлээд бараг талдаа орсон явж байна. Тэр юу вэ гэхээр бүтэн нэг сарын хугацаанд зарлаад бид нар нэг сар үргэлжилж байгаа нэг юм challenge байгаа. Энэ юу вэ гэхээр миний stream ийг нэг сарын хугацаанд хамгийн урт удаан watch time-аараа хамгийн өндөр үзсэн цагтай гарч ирж байгаа хүнийг бид нэр шууд 1 сая төгрөгөөр шагнах гэж байгаа. Тэгээ тэр ялагчаа бид нар 7 сарын 20-нд тодруулна. За, тэгтээ тэрнээс хоошоо дахиад үргэлжлээд бид нар дахиад өөр юм хийн. Гэхдээ тэр удаад бол бүтэн сар үргэлжилсэн тийм заваа юм хийхгүй, илүү гоё юм бодсон байгаа. Тэгээ тэрний талаар мэдээллүүдийг бас авъя, илүү ойрхон бай гэх юм бол Kick-ийн stream ийг тогтмол үзээрэй. Би хизээч зарлж магадгүй. Тэгээ YouTube дээр би нэг ингэж нэг хайхтар зарлахгүй байгаа. Тэгээ ямар ч байсан ямар нэгэн мэдээлэл өгөх хэрэгтэй ах гэж бодоод энийг хийж байгаа. Тэгээд энэ бичлэгийг гэхдээ би 48 цагийн дараа устгана. Тэгэхээр энийг үзэж амжсан хүмүүс л энэ мэдээлэлтэй байгаа гэсэн үг. Тэгэхээр та нарт амар дэндүү давуу тал боломжууд байгаа. Тэгээ манайхаа бүгдээнд нь амжилт хүсье. Тэгээ зүгээр ингээд stream үзээд бараг цалин аваад байгаа маа шин, тий. Тэгээ бүгдээрээ ороод ирээрээ. Доор Kick channel-ийн маань link байгаа. Эсвэл утсан дээр Kick application-аа татаж аваад, тэгээд ороод, account аа нээж ороод тэнгүүтлээ Моги доогоор зураас Kick гэдээ хайх юм бол шууд гараад ирнэ. Тэгээ follow хийчихэд хүлээж байгаа. Тэгээ өдөр болгон stream асна. За, тэгээ өнөөдөр буюу 7 дугаар сарын 8-ны өдөр stream асна. Орой нэг 5 6 цагийн үед асах бах. За, тэгээд хамгийн гол нь би өдөр болгон маргаашийн stream хэдэн цагаас болох вэ гэдгээ би ерөнхийдөө хэлээд яваад байгаа учраас та нарт бол гайгүй байх байхаа гэж бодож байна. За, тэгээ бүгдээрээ орой уулзцгаая.